гарны нор хүртлэн байхгүй. Өдөр ч гэсэн бодох хөвгөө өгд. Энэ цай чинь жолоход явъя. Маргашнаас сүм юм чирээд намайг аваад явна гэсэн. Юмиг яаж мэдэх? Хүн амтэнгүй эцгүй хагуур. Өвдөх юм болвол сүйд болно. Эрэгтэн.
гэж яах вэ? Янча, бурма. Та, би одоо. Янча, болохоо байна. Бурма төрөх гэж байна. Бошуу даа шүү дээ. Усны арчгаад байна шүү дээ. Чи чинь эмэгтэй хүн шүү дээ. Эмэгтэй гэж шүү. Гуав.
Тариф сүүлд багас шүү. Яг чи бидний хүү. Эх чи бидний хүү. Эх чи гинэ. Энэ цагаан цагаан эх чи. Бас хүү. Юу та махарын тал. Уу та махны тал руу амьдлаа бол. Чи намайг доош хүсэж байгаа юм даа. Энэ хатгаран дээрээ махтур. Тийм багц мапи мап. Түгтээ нэхэр. Хаад инди. Өөртөө дараа нь хэвчээ хэвчээ. Энэ хэрэг татсан. Тогоо хүний таарч.
Гараад болж болтгүй гэвч. Ахиу.
Эхлээд хоёрт чанад. Их таа болох нь. Ядтай ээж нь байхгүй. Уусмач. Ятгийн хүмүүсийг асар чамгаадаг газар байдаг. Тийшээ нүцгэн билээ дээ. Юу явж байгаа юм дээх? Угаалханд оруулах. Халуун дунаар үсчих юм бол муу дээр муухай гэж болох байх та. Хэд хоногоор туугаа явж та. Төрөнд олсон айлын хонд өгч байна гэсэн. Чи зүгээр сохор хөхнөөс сар чадхан байхад битгий тэгж хотлоо явж. Хэрлийн давсан хэзээ өгч ирсэн. Чамаа хүний нүр харж чадахгүй байгаад би өөрөө туугаад явна. Би өөрөө явна. Янжа. Та хоёр чинь дутаад байна. Хаяан давцраад буулгачихвал яах юм бэ? Чи тэгээ урагшлах гүйсээр хагаад нүднээс гарах нэ. Гэхдээ намайг амьд байгаадах. Айгүй байхгүй дээ. Бурма хаалгүй хандах. Хүүхдээ хураалах даваагаач олохоор хийчих. Сохор чихэн хэрэглэн хүүхээ. Сахартын газраас айлгар үүмэдэд байгаа юм чинь хаяа гэрлэг буцах юм бол таймер гараа цочхоо ирэхгүй. Чи чинь харах мэттэй үүжин сэтгэлтэй хүнсэн хөрөвдөхгүй байна гэж юу? Би ер нь яах дээрээ заавал бусыг өрөвдөх ястай юм бэ? Би өрөвдөх юм дээр өрөвдөж малын малтаж хүүхдийн нөхөрч байцаа ер нөхрөө гоож байгаа юм биш үү? Чи хилээд байна. Би хатасталтай байна уу? Чи хилээч. Харин чи яагаад намайг ойлгохгүй?
газар дээрх ганц ахчин юм байна. Одоохондоо чиний толгойг би мэднэ. Харин чи над хүүхдээ өтгөт нь үлдээ. Энэгээр чиний хүн хэдэл чаа юм. Та юу яриад юм бэ? Чица, сон нэгдлээр чин ороод шилжүүлгийч нь авчихсан. Тэгвэл чамайг уудын мохорт айлын хар юмны тоглоом болохгүй шүү. Талигаа чийч чинь амьд сэрүүндээ намайг дүүгээ харч хандаж яваарай гэж загсныг чи эрхүүч санаж байгаа биз дээ. Тэгэхээр одоохондоо дүүгээхээ толгойг би мэдэх. Хоёр гурван хоногос вэ? Унаа авчихсан эднийхийг нүүлгэн. Манай халуу да. Энийн шиг хоёр чүүхт байгаа. Чи төрсөн эцгэн юм хойно хөндлөнгийн хүний сарай дээр байлгүй. Хүүхдээ аваад үлдээр. Форма. Миний хүүхдийн их. Тийм болохоор хайсан ч өгөхгүй. Эндээ харж хандна. Мама. Миний хүүхдийн их гэн. Гэчи ямар нүрээр юм хэлж хэдж байна. Хүнийг эрэмдэг дэрэмдгээр нь дайлимдуулж хүүхдтэй болгочихо. Миний хүүхдийн их гээд уран үг хэлээд сууж байдаг. Харж хандна гэн. Бодно, бодно. Дээр боддгүй яа. Гэхдээ чи өөрийнхөө хаяанд эдний гэрэг аваачаад бодчих л да. Тэгвэл сэтгэл амар буцмаар. Няд хуйтай хараагүй хүүхник улаан ялзраа хүүхдтэй нь уулын мохор тайчхаад өөрөө болохоор сахалтын газар эхнэргээ тэврээ тэрчиж байж битгий дэмэгч байж. Ямар ч байсан хоёр гурван хоногос унаа аваад ирнэ. За. Ийм мэдвэ? Нэргүй юм шиг юугаа бодоод гүлэрчихөө. Бурмаг нагтахан гэж нэг хүн ирчихээд бурмаг авчих юм гинэ. Чи тэгээд явуулмаргүй байгаа юм. Гүйлтэ. Хүүхдийн архад явна гинэ. Хам. Манайд. Тэ яхад. Эхэндээ сор долонгороо түрээ барьж, айл гэр доромжилж явдаг болохоор биш. Тэр мөн ялхантан хаачихсан яах. Тэгээд ч бурмаа шухан хүнээр хүнийг чадахгүй. Хүний улаан нэлцгээ үрийг аваад хүн болох чадах болов. Thank you.
Энча. Чамтай бурмаа уулзъя. Яах гээв? Чамтай уулзаж хүүгээ өгөх юм аа. Хоёулаа хамт очих. Да на шифовац. Алин болгон харанхуугаар төсөөлж гантараа явахтай. Чи намайг үзэл атчих. Тэхээч нэг үгүй бий. Thank you.
¡Vamos, nada, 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 ¡Ay, Дея, досла. Досла, досла. Да хатник сета. Да. Та, деме давать, ле? Уго, уго. Эме дээр ачхо. Гэх чид мэдн. Бэ ачу та. Айн наад хоир хоньод одихто хондар улчхара. Наад. Хотлицхоё. Тухлич. Мэни хухухухухте. Би дахиад хэзээ ч хөхөхгүй шүү дээ. Алё. Чи та хөхтөө очиж орчлоо.
чондор очно. Thank you.
хүмүүсэн хэдэн дөрөв хийчихлээ. Амьсан хүний нүд хурцхаар чихэр дэмсэн юм байгаад олоод ирээрээ. Битгий бүрэг бидэн мазаас тушаас юм гүд очинтай нэгээд арихтай талуг болцохоор. Яалаа гэж тээ. Аав нь хатрын өмсөд хий. Хүйдээ тарах хайтайхан утлах хүсэн юм гэж яваарай. За, нөгөө хатрын. Үйдэ... Би ерөөсө хүүгээ авч явна. Яахан тэр хол. Үүхэд бусраасах юм эмэр. Тэгээд чамар зүгээр яваош. Мартууж яваа юм. Нөө хүүгээ. Эстэн уусуул юм гэж бодсон. Алиминийхо. Эхтэн гэн шүү. Намаг ихэн биш гэж хэлж байгаа юм. Янчан. Чи ямар хайш юм ярьд юм бэ? Үсгэж хүн болгосон ихэн чи мөн ч мөн л дөө. Гэхдээ төрүүлсэн ихэн гэж болсон. Биш үү? Төрсэн ихэн гинэ. Бурмата хоёр. Миний ара өрөөр гүйлдэл гэсэн. Охно чиглэр тэр үед алц. Дараах нь бурмаа жирэмсэн болсон. Тэгээд... Миний хүү гарсан. Чи харалт. Охныхоо мингий санаж байгаа юм. Миний охин. Төрж төрөд. Эйдэд эргэж ирсэн гэж боддог. Ахын бол миний хүү. Миний хүү. Янчан. Чи намайг уучлаар. Би чамайг ийм бодож явдаг гэж санасангүй. Би уулана. Давхат айтанда бурматаа ингэр зүрүүлсэн биш. Айл сахалт явж. Тогуц наад жүссэн юм болохоор. Бурмаг нүдэн сохорч гуд. Хорвог тэмтэрч явахын хараад өрөвч хөтөөл. Хөтлөөд явах үртэй болог гэсэн дээм. Чи чинэг ойлгохгүй л дээ. Чи хараад байгаа хэрэгтэй юм. Сайн. Санаа. Адиг хүч. Аа, ийм гол. Аа, энэ юм мацаж амах юм. Чи одоо юу яриад байна? Юуга ярьтий. Цаадхи чинь тухайд ярьж байна. Хүч тэгээд. Би чи бодооч. Би чи одоо хүн байгаа юм. Тэгээ юу гэдэг вэ? Би тэрний чинь ганцхан эзэж байгаа юм. Хатгач чинь хүртэл өөрөө эзсэн байгаа. Яагаад гэвэл чиний хүүхдээ ч байл та. Тэр нь чам тийм их хэцүү байгаа юм бол гэрийн олж байгаа тамаагүй тэр асар мэл явуул л та. Ээ л ивэн олж байгаа асар мэл явуул гэж ингээд чи хэцнийн жил болов аа. Анх хэлсэн цагаас нь тэгсэн шүү дээ. Наад чи нөхөр нь үр хүүхдэн гэж юм байдгийн байгаа юм. Тэнс нь явуул бол таарна шүү. Нөхөр. Өр хүүхэд гинэ. Нэрэч мөн хүүгээсээ салаад. 3 жил болсон. Эгч яасан үүртэй амьдрал. Хай явсан гадраа. Хүнд дандаа ладшаа үтгдэж явдаг. Муах минь намайг хэлсэн лээ.
Эхчин ам хэлний үзүүрт дарамжлуулж яв. Эхчин уурлаж гэж болохгүй дээ. Эхчин хэрэг хэрэгтэж байхаар би ерөөсөө өөрөө хитэл. Нохоро! Энэ жүгтэр гох мөн үү? Маам үү? Гэртээ байгаа. Байгаа. Аа. Хэн бэ? Хэмэш бэ, нэг хар юм бэ. Чамтаа уудсан. Сайн байна уу жүгдэрэг байна. Сайн сайн байна. Та намайг танихгүй байна та. Би нөгөө Бурма гэхийг Туя. Гэхдээ чи нөгөө хин хин бэлээд тав тав бурмагийн хүүхдийн эцэг. Танд тав. Би бурмаг эргэж ав. Явахгүй юм өөртөө нуулцгий гэж бодчих. Яа харлаа. Бурма байхгүй л дээ. Танах руу л явчихсан. Мөхөгийн хабараа харах юмсан гэж санаад байх юм гэж өглөөд болдгүй. Тэгээд замын унаанд суугаад урддаг дээр явчихсан байх дээ. Би ч юм уу Бурмагаа байхгүй болохоор би ч дав хоёр хоногт нойр хүрсэнгүй. Ямар сайн Давид араас нь явдığım билүү л гэж бодож байлаа. Тэгвэл би тэр дөрчихлээ дээ. Бурма маань тэгээд сайн бит. Сайн, сайн, сайн. Итчээд унтчаад байгаа юм чинь. Бид хоёр ч ёстой гар дээрээ бөмбөрүүлж байгаа шүү. Яамай та. Тэгвэл би шуудрий. Энэ ганц хоныг... Аа, юу сайн юм бэ. Бид хоёр ч бурмагийнхаа хэдэн малыг багтахаа тэгээд юу... Бурмагаа байхад... Шин махар таслахгүй гэдэг бид чи буйнд нь айтайханд байлаа. Тийм ээ тий. Би хот руу мал тууж яваа. Босхтой танахаар дайраад гарая. Хүмүн чи ороо цай ундуугаад яваач тий. Энэ шиг ороо яваа. Зүгээр зүгээр. Хамаагүй бид яа дээ. Танихгүй өндөр очих болгүй шүү дээ. Одоо аваачвал яана. Ээж нь цайгаа унтах. За минь хүн дээр сууч. Ингээд. Thank you.
Хай тамчглаа. Тэв. Хөл хийдэв. Бодлого явах тий. Ээжийн ганц амин авахгүй юу? Авигаа эдгүүд ээжтэй хань бодлогоо хүн дээ. Надас бүр хэрэхгүй юм гэж. Манай энэ ямар айд амтан гэж байх биш. Хүн амтны мөрөөсөл болсон газар. Тэгээд л чамаг сонирхож байгаа юм. Чан дон олчих. Чингис ясан чингир. Амт үнч үг хэмлэ. Тэгээд түүх тэнсгэл хоёртох юм эмэр. Чи намаг гуртлаа. Би хүүгээ хэнийг тутах гуртлаа. Хүүг над тэхэр. Би чамаг хүүгийн сэтгэлийг өрүүлж байгааг таардах. Тоог таяр. Техмас нэг юм хэрэв шуу гангүй амтарчихсан. Тийм болохоор чи бидний амьдрал битгий саа болооч. Энийг би чамаасгүй. Чи явж үзээч. Гэнтэн. Би чамд баярлаж авдаг. Миний хүл сайхан өсөж таринж байгаа юм байна. Чи санаад авсан хэрэггүй. Fiona. Өмчин хүүгийн минь улаан ялцгаа байхад аваад өдий хүртэл өсгсөн юм чинь үрдэ харан байлгүй яах. Би л хэд чинь гэдэг. Өөртөө ясан зовлонгоо хүнтэй хугаж явдаг. Гэтэл би чинь хий юм бэ. Хогорсон болохоос биш. Үхэн үшүүд. Надад таарт тохирхаа зэгэн хороо байхаг яах. Шерит нь тэндэс дараа болох бол юм. Өөрөө л амт.
Нара хүүхэд уруу та. Үгүй ээ. Ты
Oh, my God.